Өндөрлөгтний үүрээр төр туясыг дэлхийд залсан Монгол бахархал хөлгийн дэлэн дээр өндийсэн босоо хийморьтой Монгол бахархал эртний эрлэг түүхийн сүнс оршсон Монгол бахархал эрдэм ухаан эрвэрийн гайхамшиг зохицолсон Монгол бахархал өхө тэнгэрийн хүчин дор сүлд мандаасан Монгол бахархал хөрст дэлхийн магнай дээр суу алдраа өргөсөн Монгол бахархал. Монгол бахархалын өдөр. Бахархал, Монгол бахархал гэж юу юм бэ? Гэхдээ зэрэг энэ бол бид нарын өнөөх ярьдаг омогшилтой холбоотой үг бол биш гэж би бодож байна. А бахархлыг би ойлгохдоо өөрт байгаа зүйлээ хүлээн зөвшөөрөөд нэг цэг дээр монголчууд төвлөрч чадах. Тэр төвлөрлийг би Монгол бахархал гэж томьёолж болно гэж бодож байна. Үндэстэн болгон бахархах үнэт зүйлтэй. А манайх өөрийн гэсэн бахархах үнэт зүйлтэй. Тэр бахархал бол бидний одоо энэ төрж өссөн өлгийн нутаг, бүтээсэн түүх, алдсан оносон түүх, түүн дээрээ сургамж авсан бидний туршлага, бидний улс орны маань баялаг, улс орны маань хамгийн үнэтэй баялаг болсон Монгол хүн. Тэгэхээр Монгол хүнээр бахархах бахархал бол Монгол бахархлын дээд түвшний бахархал гэж би бол ойлгож байгаа юм. Би бол одоо таныг бол 2008 онд одоо жишээ нь за нэг эм нэгдлийн туг гэдэг ч юм уу, зүгээр одоо өөр юу гэж одоо сайхнаар нэрлэвэл болох тийм л хэмжээнд бодож огшиж бид нар бие биенийгээ нөгөө тэрний хүү тэр энэний хүн энэ гэхгүйгээр бид нар бие биенийгээ тэвэрсэн бэ. За үнэхээр түүхийн хамгийн торгон агшин монголчууд байна уу, баяр бахтлаар дүүрэн торгон агшин болж байна. За ингээд барилдаа эхэллээ. Зүүн гараараа суйлж аваад ингээд яах юм бол яг тэн дээр дагаад нөгөө хүн маань унаж шиднэ. За зөв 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 аа вазари. За том үнэлгээ. Вазари. За маш сайн, маш сайн. За вазари авлаа. Барьцаа зогсож явах хэрэгтэй. Яарах юм байхгүй. Зогсож явах хэрэгтэй. Барьцаа сайн авах хэрэгтэй байх тий. Тий. За одоо эндээс зүгээр нэг барьц халаад хагалсан. За хөө зөв зөв зөв. Вазари үнэлгээ дараа л өгсөнгөө. За Юко авчлаа. Боллоо боллоо боллоо. Атгаад зогсож. Ерөөсөө янз бүрийн хэрэггүй. Хөдөлгөөн хэрэггүй. Одоо ингээд атгаад зогсож. Хамаагүй нэг торгог л дээ. Тэр зөвхөн шийдэл ирнэ шүү дээ. За Юко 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 сайн байна. За тэвжээнээс гарцсан. Шүүх зогсон. 11 секунд. 11 секунд үлдлээ. За зогсож. Тойроо зугтаа. Хамаагүй ерөөсөө. Тойроо зугтаач. Нэг хийж болохгүй. 50. Монгол түмний өссөн хүлээсэн юм шиг. 50. За. За яах вэ? Тойроод байж Энэ юу? За хөлд нь ороод хэвчих. 3 2 1 цаг дууслаа. 1 секунд үлдлээ. Монголчууд алтан медальтай боллоо Олимпийн. За 1 секунд. Олимпийн аварга. Би таныг тэр алтан медаль аваад алтан медаль аваргыг авч байхад би яг барилга дээр ажиллаж байсан. Энэ чулуу ууны энд. Тэгээ нэг хэсэг амсъя гээд яг барилдаа үзээд ингэж яхад бол ёстой жинхэнэ нэг одоо монголчууд тавирлаа да. Одоо нэг тийм тэр үед чи одоо бас нийгэм ч ямар байсан юм байгаа юм. Бас ингээд бас нэг ийм ёстой үнэхээр их гайхалтай зүйл болж байсан. Талбай дээр чинь бид хэд чинь Монгол түмэн чинь ингээл төлөөлөл нь болоод ирсэн. Тэгээд одоо 21 аймагт одоо жишээ нь ямар байх вэ гэл ингээд. Энэ бол түүхэн тэмдэглэл шүү дээ, их сайхан зүйл. Төвшин баяртай Монголын гавьяатай мэрчин Хөдөлмөрийн Баатар цол болголоо. А дараагийн одоо мөнгөн медальд бол Архангай аймгийн Тэрхийн цагаан нуруу эрэг дээр байж байлаа би. Хөө би чинь тэргээр нөгөө үгүй яг хөө энэ чинь нэг тийм монгол хүнд байдаг нэг тийм юуг л хөдлөгдөх юм шиг байна. Нэг тийм дотоод тий. Энэ омогшил тэгээд энэ ер нь л нэг цаанаа манайхан чинь ахуйнд нь энэ одоо энэ бөх энэ ахуйнд нь одоо бүр ингэ шингээд өгчихсөн. Одоо хүү төрөх юм бол бөх олно гэж ярьдаг байх жишээ нэг багаас нь ингээд ихсэн болохоор чинь ингээд Монгол түмний нэг юм байна. А тэгээд Тэрхийн цагаан нууран дээр байсан тэр хавийн одоо нөгөө 8 хийгээд байж байгаа нөгөө Монгол архи зарж байгаа, ариг цагаа зарж байгаа улсуудыг бүгдийг нь худалдаж аваад нэлээдгүй их төгрөгөөр худалдаж аваад өөр өөрсдийг нь дайлаад би тэр тэгж баярлж байлаа. 6 seconds to go. Tuvshinbayar Naidan. 2008 оноос хойш 10-аад жил болвол Монголын спорт гэдэг энэ том одоо салбарыг түүчээлж байгаа, тэргүүлж байгаа гол хүн нь бол Төвшинбаяр байна. Төвшинбаяр байснаар бид нар Монгол хүн дэлхийд өрсөлдөх чадвартай юм байна. Дэлхийг хөтлөх чадвартай юм байна. А Монгол хүн бие бялдрын хувьд хэнээс ч дутахгүй юм байна. А сэтгэлийн их хат тэвчээрээр хэнээс ч дутахгүй юм байна гэдгийн үлгэрийг Төвшинбаяраас бид нар олж авсан. Төвшинбаяр байгаа учраас, Төвшинбаяр ийм амжилт гаргасан учраас би ч гэсэн та ч гэсэн өөрийнхөө үйлийг чадна гэж тэвчиж чадах ёстой гэж итгэж байдаг. Тэр зуутай дайчин өвөг дээдсийнхээ цусны үргэлжлэл, хүслийн хариу, Тэнгэрийн зарлигаар бидэнд буусан эвийн халуун гэрэлт оч. Эв нэгдлийн цуурай хадааж, дэргэдэн түших уулсаа бахдуулав, дээр нь мэлтийх Тэнгэрээ баясгав. Хүүхдүүдэд үлгэр дуурайл бас. Үлгэр. За өнөөдөр 2008 оноос хойш бол одоо жүдогийн секц, боксын секц, өөр одоо спорт руу ямар хүүхдүүд. За 2008 оны хүүхдүүд Төвшинбаяр Баатар ууган. <laughs> Нэртэй хүүхдүүд гэх мэтчлэн энэ чинь Монгол түмэн чинь бэлэгдэлтээр амьдардаг. Одоо юмыг бэлэгдэж одоо бас ингэж их явдаг байх нь байна гэж санаж байлаа. Тэг их сайхан байсан. Надад бол үнэхээр бас л одоо миний амжилтуудтай бол шууд холбоотой гэж ойлгож болно. Аваргын амжилт. Тийм учраас бас их надад бол их уяг их сайхан санагддаг шүү дээ. Хөөх ингэж яваад байна. Би яагаад ингэж болохгүй гэж. Өнөөдөр би яагаад өнөөдөр ингэж болдгоо болоо гэдэг юмыг асар олон юмар өдөөлт одоо өдөж ингэж байсан болохоор бахархал гэдэг бол олон түмний нүдэн дээр байдаг одоо тийм зүгээр л одоо юу гэдг юм бэ? Нэг тийм зүйл болов гэж бодож байна. Тэрийгээ харж хүмүүс баясдаг. Тэрийгээ харж өнөөдөр хүн амьдрал ах вэ? Дээрээс нь одоо бас нэг тийм өөдөө тийшээ байхын л одоо ухаан юу байдаг юм болов уу гэж санаж. Найдангийн Төвшинбаяр 1984 оны 6 дугаар сарын 1-ний өдөр Булган аймгийн Сайхан сумын малчин, Найдан, Цэн даюуш нарын отхон хүү болон мэндэлсэн юм. 2002 онд Булган аймгийн Эрдмийн өргөө цогцолбор 2 дугаар сургууль, 2006 онд Аварга Биентэмирийн дээд сургуулийг багш дасгалжуулагч мэргэжлээр төгссөн юм. Зуны 29 дугаар олимпийн алт, 30 дугаар наадмын мөнгөн медальт, Монгол улсын анхны олимпийн аварга, анхны хос медальтан, жүдо бөхийн алдарт тамирчин. 2017 онд дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс хүрэл, 2015 онд багийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс хүрэл, 2014 онд Ази тивийн аварга шалгаруулах тэмцээнээс алт, 2014 онд Азийн наадмаас алтан медаль хүртэн дэлхийн дэвжээнд олон жил амжилттай сайн барилдаж байна. Найдангийн Төвшинбаяр 2008 оны 8 дугаар сарын 14-ний өдөр Монгол улсын түүхэнд Олимпийн анхны алтан медалийг хүртсэн нь 2008 оны 7 дугаар сарын 1-ний өдрийн үймээн, талцал, үл ойлголцлыг эвлэрүүлэн зөөллөж, монголчуудын эв нэгдлийг хангах, улс төрийн хурцадмал үйл явдлыг намжаахад онцгой чухал үүрэг гүйцэтгэсэн билээ. Найдангийн Төвшинбаяр 2013 онд үндэсний их баяр наадмын бөхийн барилдаанд 6 давж Монгол улсын харцаг цол, 2017 онд 7 давж Монгол улсын заан цол хүртсэн юм. Өчнөө олон сэтгүүлч л асууж л байсан байх л даа. Яг ингээл нэг тийм төрүүлээл Монгол гээл зарлуулаад л тэгээ нэг тийм алтан медаль хүртээл байж байгаа шиг их сайхан, их гоё байдаг шүү дээ. Найдангийн Төвшинбаяр Олимпийн алтан медалийн тэмцээгээр гарч ирлээ. Монголын жүдогийн фанатуудыг харуулж байна. Үнэхээр. Яа. За яг алтан медаль ингээд цүүх үнэхээр яа энийг цүүх нь харж ирсэн болохоос Монгол тамирчин зүүж байгаа ерөөс харж ирсэнгүй. За цэцгийг одоо жүдо бүхий холбооны ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга өгнө. За ямар гоё зураг вэ? Яа. Агич хэзээ ч давтагдашгүй зураг байлаа энэ бол. Төвшинбаяр Найдан алтан медаль. Найдангийн Төвшинбаяр юм. За энэ заалыг бол монголчууд ингэх. Яа за үнэхээр Монголын бүх баг ирсэн байх шиг байна ерөөсөө. 2008 онд бол одоо анх их сонин байдалд орж ирсэн л дээ. Одоо бодоход тэгээд 24 настай бас учраа сайн олохгүй байгаа. Одоо хамгийн мөрөөдөж исэн зүйлийнхээ ороо дээр гарчхаар их сонин болд юм лээ хүн цаашаа одоо яах ч билээ дээ. Нэг л учраа олж өгөхгүй. Тэгээ яг тухайн үеийнхээ ороо ингээд өрөөндөө орж ирчихэл нэг л тийм тогтворгүй сэтгэл санаа. Тэгээ ингээд толинд өөрийгөө хараад гайхаад байгаа байхгүй юу. Толинд өөрийгөө харж би одоо үнэхээр хийцсэн юм байх даа гэж. Тэ яг тийм үе тохиолдож байсан. Маргааш нь гэхэд л одоо Монголд ийм үйл явдал болсон байна баярлсан гэд. Би ч одоо юу хийцсэн юм бэ гэд гайхал байсан. Тиймэрхүү үе тохиолдож байсан. Тэгээд ёо ёондоо олон жил болоод одоо өнөөдөр бодохоор сэтгэл санаа, бодол шал өөр болд юм лээ. 8 онд бол өөрийгөө бодож шít хүн. Би л амжилт гаргачихвал бол чинь миний одоо алдар нэртэй болно гээд л хүсээд ирээд сүүлдээ бол хүн өөр болд юм лээ. Сүүлдээ яах вэ гэхээр эх орон гэж бодож эхэлдэг юм. Эх орныхоо нэрийг Монгол хүний чадамж одоо Монголыг юу гэх юм бэ одоо сурталчлах гэх юм уу, Монгол хүнийг сурталчлах, Монгол хүний чадамж ийм өндөр байх тэрийг одоо харуулахын төлөө зүтгэдэг. Одоо өөрийн чинь бол би бас тэгж боддог л доо. Монгол хүнийг одоо дэлхийд ямар авьяастай, ямар чадвартай юм бэ гэдгийг харуулж явж байгаа. Тий, тэгэл би чинь урдны нөгөө Чайковский уралдааны гран при 60 жилийн түүхэнд чинь хоёрхан гран при байсан юм чинь. Тэгээд хоёр гран пригийн нэгийг нь одоо бас би авсан болохоор чинь дараа дараагийн тэмцээнд өндөр амжилт үзүүлэхгүй болохгүй гэдэг. Одоо бол та ёстой жинхэнэ мэдэж байгаа шүү дээ, тий. Тэгээ одоо нэг ингэчихээр чинь тий. First prize and gold medal goes to Ganbaatar Ariunbaatar, Mongolia. Глинкийн уралдаан түрүүлэл ирсэн чи өө тэгээ нөгөө Монгол улсын гавьяат гэдэг эрхэм цолоор чинь шагнагдаал. Тэгээ ингээ яасан чи өө одоо энэ одоо мста азар бараг одоо яадгийн те гэж л яриад ингээд байсан. Тэгээ тэр болгон чинь бас нөгөө Монгол хүний нөгөө хөдөө гадаа нэг ч гэдэг юм эсвэл мэдэхгүй байт энэ өссөн торнисон хүний нэг ийм нэг юу өдөөдөг юм байна штэ. Тийм. Яагаад намайг ингэж байгаа юм те. Би өстө өдөр болгон бэлтгэлээ яана гэ. Тэгээ дараагийн үр дүн бол энэ Чайковский болсон байх санагдсан шүү дээ. Чайковский уралдаанд бас гран при аваад. Тэгээд Чайковский уралдаанд гран при авсан дуучин чинь ахиад ингээд нэг уралдаанд ороод бас уначих үүдээ санагдаал. Нэг тийм эвгүй л байсан л та. Тэгээ оюутан цагаас эхэлж л мөрөөдөл тийшээ тэр тэмцээнд нэг орно доо гэсэн бодолтой л байсан. Жил уралдаад жил эхний тэмцээнд нь материалаа өгөө, дараагийн тэмцээнд нь очиж одоо Берлинд 2 дугаар шатанд ороо, тэгээ 3 дугаар шат, 4 дугаар шат, 5 дугаар шат гэж явдаг. Тэгээ шилдэг 20 дуучин үлдээд тэгээ очиж. Одоо мөрөөдлийнхөө тайзан дээр гарч одоо үзлээ те. Сайхан барууны одоо Английн одоо тэр сайхан тайзан дээр гарч тэгээд одоо бас Монгол уран бүтээлээр, Монгол одоо бүтээлээр ингэж тэргүүн байр хүртэнэ гэдэг бол их сайхан зүйл байна лээ. Их гоё санагдаж байсан. Tonight's winner, Ariane Baatar Gan Baatar from Mongolia. Хоёр ойлголттой л доо. Тэр төрийн шагналыг авах бол их сайхан тий. Төр хүндэлж одоо гаргасан амжилт бүтээлийг үнэлж өгч байгаа. Нөгөө талаасаа бас том хариуцлага. За тэр шагналыг авсан эзэн болж явах гэдэг бол дааж явна. Дааж явна гэдэг чинь одоо маш хүнд хариуцлага л даа. Одоо миний хувьд бол одоо Монгол улсын гавьяатай тамирчин, хөдөлмөрийн баатар гэж байгаа. За таны хувьд бол одоо Монгол улсын төрийн дээд шагнал Чингисийн одон гэдэг шагналыг хүртсэн байж байгаа. Бас тэгээд энэ Чингисийн одон гэдэг шагнал одоо ямар шагналын, та бас энэ шагналыг хүртсэн хүн. Тэгэхээр бас энэ шагналын цаана одоо хариуцлага хэр байдаг вэ? Энэ юу би 23 настай л тэгээд Монгол улсын гавьяат гэдэг эрхэм цолоор шагнагдаал тэр төрийн ордны төв хаалгаар гарч ирээл тэгээд манай цагдаагаас манай аав ээж ингээл улсууд ингээл бүгд л байсан. Ураа хашгираал ингээд. Тэгээд би нэг юм айж ирсэн л та. Хүн бол шагнал авахдаа баярлаад ингээд л байх л та. Би бол одоо бас тэгээд одоо юу хийнэ? Яана гэл ингээд бодож ирсэн юм. Тий. Тэгээд жилийн өмнө Чингис хаан одоо тэргүүн зэргийн одон Чингис хаан одонгоор шагнах одоо юу гардгийг. За Ариунбаатарыг одоо ингээд Чингис хаан одонгоор шагналаа гэд ингээд ерөнхийлөгчийн намын газраас над руу хэлээд. Тэгээ бас би бодож л байсан. Тэг яана одоо би одоо яадаг байгаа. Одоо Чингис хаан одон гэдэг бол одоо хээрийн хүндэт төрийн гурван өндөрлөг байлцаж, за дээрэс нь одоо бас Монголд урлаг спорт одоо улс төр гээд ингээд бүхий салбараас нэр хүндтэй одоо 50 хүнийг оролцуулаад, за хуучин одоо байсан Чингисийн одон авсан эрхэм улсууд одоо бүгд оролцоод ингээд ганцхан одоо одонгоо одоо гардуулж өгсөний тэр өдөр одоо шинэ бүх барилдах жишээ нэгээд ингээд олон үйл явдал ингэж болдог ийм шагнал юм билээ. Олон улсад одоо Чингис хаан одонт гээд энэ зарлагдаад явна гэдэг бол үнэхээр гайхамшигтай юм байна л дээ. Одоо яг их хааныхаа их хаанаараа углана гэдэг бол одоо бас хэн бүхэнд тэгээд нэг олдоод байх завшаан бол биш болов уу гэж би бол санаж ирсэн. Одоо ингээл одоо юу гэдэг юм Большой театр тэр одоо Америк, Франц, Герман ч юм одоо ингээд тайз руу гарах гээд ингээд байж байхад албан ёсоор зарлагддаг одоо шагнал. Тэгээд ингэнгүүт чинь ерөөсөө манай их хааны чинь бол одоо дэлхийн одоо дэлхийд даяараа мэдж байгаа. Дэлхийд даяараа мэддэг болохоор ч ерөөсөө ямар ч ард иргэд нь мэддэг. Одоо энэ нэрэмжит энэ одоо одонтой шагналтай хүн юм байна гэнгүүт хүн болгон бүр их тийм ингэж хардаг юм байл. Тэгж бодохоор үнэхээр гайхалтай сайхан шагнал. Чингис хаан одон бол сүүлд бий болсон одон. 90 оноос хойш бий болсон хамгийн одоо нэр хүндтэй шагнал бол Чингис хаан одон. Тэргүүн зэргийн одоо одон гэд нэрлэгдэж байгаа байх. Жилд нэг удаа олгогддог. Чингис хааны хаан нэрээр нэрлэгдсэндээ ч тэр жилд ганцхан хүнд олгодгоороо ч тэр. Чингис хаан одон болвол бусад одонгуудын болвол дээд түвшинд байхаасаа гадна цол хэргэмтэй шагналтай бол холбоогүй зүйл гэж би бодож байна. Энэ жил манай олимпийн аварга Төвшинбаяр энэ Чингис хаан хэмээх энэ нэр хүндтэй одонг хүлээж авч байгаа юм байна. Энэ жилийн хувьд бол би үнэхээр. Онсон одоо сайхан ийм шагнал боллоо гэж би урамтай байгаа. Яагаад гэвэл Чингис хаан одонг манай тамирчдаас хүн өдий хүртэл хүртээгүй байгаа. Их эзэн Чингис хааны мэндэлсэн Монгол бахархлын өдрөөр улс орныхоо тусгаар тогтнол, бүрэн эрхт байдал, үндэсний эв нэгдлийг бататган бэхжүүлэх, төрт ёс, түүх соёлынхоо уламжлалыг гүнзгий судалж, хойч үедээ өвлүүлэх, тэдгээрийг дэлхий дахинд сурталчлан таниулах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулж, төр, нийгэм, үндэстнийхээ өмнө онцгой гавьяа байгуулсан нэг иргэнд Чингис хаан одонг шагнадаг уламжлалтай. Чингис хаан одонг 2005 оноос эхлэн үндэсний их баяр наадмаар хүртээж байгаад 2012 оноос Монгол бахархлын өдрөөр ёслол хүндэтгэлтэйгээр хүртээж байхаар тогтоож өдгөө энэхүү дэг жаягийг баримталж байгаа юм. Чингис хаан одон бол өөрийнхөө даацаараа бол үнэн чанартаа шигшигдсэн хүмүүсэд олгодог хамгийн дээд хүндэтгэл гэж ингэж ухаарахад болох юм байна л гэж би ингэж бодож байна шүү дээ. Энэ чанараараа бол Төвшинбаяр өнөөдөр монголчуудын үндэсний бахархал мөн гэж бодож байна. Хэрвээ үндэсний бахархал мөн байж чадсан бол монголчуудын бахархлын өдөр тэр бахархлын дээд хэмжүүр болсон Чингис хаан одонг хүртэх бүрэн эрхтэй гэж би ухаарч байна. Монгол бахархал. Монгол бахархлын өдөр. За ингээд өнөөдөр бас Монгол бахархлын өдрөөр аврагтайгаа ингэж сэтгүүлчийн үүргийн эгч юм шиг гэдэг шиг ингээд сайхан ярилцаж суулаа. Маш сайхан байлаа. Монголчуудаа, эрхэм зочдоо, Монгол бахархлын өдрийн халуун мэндийг та бүхэнд өргөн дэвшүүлье. Биднийг их хааны алдар нэр, суу билэг, сүр сүлд, алд бие бус ахуй Монголоо дээдлэх үзэл нь нэгтгэдэг юм аа. Монголчууд бид үеийн үед их хааныхаа нэр сүр дор Монгол гэх нэрийг өргөж явах болно. Тэрбээр хоосон тансаглал их эрхлийг жигшин үздэг, өчүүхэнд шунахаа ховдоггүй, харин даруй хялбарыг эрхэмлэн элбэг тансгийг няцааж арвич жирийн байдлыг дагах ард иргэд нялх хүүхэд мэт энхрийлэн эрдэмтэн мэргэдийг ах дүү шигээ тэтгэн дэмжиж юу ч хийсэн санаа нэгтэй харилцан бие биеийг өршөөн асрах сэтгэл түгээмэл байхыг сурган номлох төдийгүй өөрийн биеэр үлгэрлэн хэрэгжүүлсэн удирдагч байсан. Хариуцсан ажлаа хийсэн шиг хийсэн хүнийг түмэн олон гавьяатан хэмээн үнэлдэг агаад тийм хүмүүст их хааны нэрэмжит шагналд нээлттэй байх нь дамжиггүй. Монгол бидний үеийн үед дээдлэх шүтээн эзэн богд Чингис хаан минь таныхаа суу билэгт бишрэн мөргөе. Таны минь сүр сүлд хийморь лундаа Монгол биднийгээ үргэлж мөнхөд ивээнэ гэдэгт гүнээ итгэж байна. Монгол улс ашид оршиж мөнх тэнгэр биднийг ивээгээч. Жүдо бүхийн тамирчин, үндэсний бүхийн Монгол улсын заан, Монгол улсын хөдөлмөрийн баатар, гавьяат тамирчин Найдангийн Төвшинбаярыг Монгол улсын төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одонгоор шагнасгавай. Зарлиг буулгасан Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга Монгол улсын хөдөлмөрийн баатар гавьяат тамирчин Найдангийн Төвшинбаярт төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одон гардуулна. Эрхэм хүндэт Монгол улсын ерөнхийлөгчөө. Эрхэм хүндэт Монгол улсын их хурлын даргаа. Эрхэм хүндэт Монгол улсын ерөнхий сайдаа. Чингис хаан одонт эрхмүүдээ. Энд хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт эрдэмтэн мэргэд Монголын сор болсон хүмүүс. Хайрлж хүндэтгэж явдаг ахмадууд, багш, зочид төлөөлөгчдөө. Даян дэлхийн өнцөг булан бүрт байгаа элэг нэгт ахан дүүс, нийт монголчуудаа. Эзэн богд Чингис хааны мэндэлсэн өдөр буюу өвлийн тэргүүн сарын шинийн нэгэн Монгол бахархлын өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Эзэн богд Чингис хааныхаа өндөр их алдраар нэрлэгдсэн төрийн эрхэм дээд одонг улсынхаа төрийн тэргүүнээс тосон авч буйдаа туйлын их баяртай байна. Миний өдий зэрэгтээ явaan өсөж бойцсон өв тэгш Монгол ах бие, зан заншил, соёл, ээжийн аавын минь намайг сургаж хүмүүжүүлсэн ухаан, энэ насанд тэгш заяасан гэргий хань, үр хүүхдүүдийн минь хайр халамж, үргэлж намайг дэмжиж ирсэн найз нөхөд, эрхэм багш нарын минь надад сургасан эрдэм ухаан, хамтран зүтгэгчдийн минь хөлс хүч, эртнээс багтам түүхтэй өвөг дээдсийн минь буян заяа, түмэн олны минь хүлээлгэсэн итгэл найдварын хүч билээ. Монгол хүн Олимпийн их наадамд оролцож эхэлсэн цагаас Монголын үе үеийн шилдэг тамирчид, дасгалжуулагчдын олон жилийн нүр их хөдөлмөр, хичээл зүтгэлээр Монгол улсад минь Олимпийн анхны алтан медаль ирсэн гэж би боддог оо. Энэ медаль үндэсний бахархлыг сэрээж, эв нэгдлийг дагуулан ирсэнд миний хувьд туйлын их баяртай байдаг юм аа. Аливаа хүн өмнөө тавьсан зорилготой, тэр зорилгынхоо төлөө тууштай, шантралгүй хөдөлмөрлөх юм бол хүн бүхэнд боломж байдаг гэж би боддог оо. Эх орон Монгол хүнээрээ бахархаарай. Монгол бахархлыг бүтээхийн төлөө шантралгүй зориорой. Эх орныхоо төлөө зүтгэхээс илүү бахархал гэж үгүй билээ. Монголоо гэсэн сэтгэлийг хойч үе үр хүүхдэдээ өвлүүлэн үлдээх нь бидний үүрэг гэж ойлгож байна. Миний би цаашид өөрийн хийж чадах бүхнээрээ эх орныхоо хөгжил цэцэглэлтийн төлөө чармайн зүтгэх болно. Агуу их төрийн минь сүлд өнөд ивээж төрийн нуруунд түвшин түмэн олны минь заяа өөдөө байг. Та бүхэндээ баярлалаа. Монгол түмэндээ баярлалаа. Найдангийн Төвшинбаяр нь Монгол улсын төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одон хүртсэн 11 дахь хүн болж байна. Монгол ахуйгаас урган боожиж дэлхийн дэвжээнд улс үндэстнийхээ алдрыг дуурсгаж Монгол түмний урам зоригийг бадраасан төрөлх авьяас нөр их хөдөлмөрийг хослуулан байгуулсан гавьяагаараа залуу үед үлгэр дуурайл болж буй Монгол бахархал Найдангийн Төвшинбаяр танд гүн хүндэтгэл талархал илэрхийлье. За, ингээд өнөөдөр бас Монголын одоо бахархал болсон энэ сайхан залуутай ярилцсандаа бас сэтгэл маш их өндөр байна. Ингээд монголчууддаа хайртай шүү. Бид хоёрын яриаг одоо бас таалан үзсэн үзэгч олондоо Монгол түмэндээ маш их баярлалаа. Өнөөдөр бол Монгол бахархлын өдөр. Их эзэн Чингис хааны төрсөн өдөр, Монгол бахархлын өдрийг одоо бас бид хоёрын зүгээс Монголын ард түмэндээ хүргэж байна. За, баярлалаа.